А соматик эдгэрэл бол яаж байгаа гэхээр угаасаа чи сорилт тохиолдолд, стресстүүлэх зүйл тохиолдолд бие чинь ингэж хариу үйлдэл үзүүлнэ. Энэ бол хэвийн процесс. Тэгээд дараа нь чи жижигхэн завсарлага аваад том 2 цаг нэг өдөр бүтэн сарын завсарлага авах албагүй мөн үү? Нэгхэн 2 2 минутын хоёрхон хормын завсарлага аваад амьсгалаа, зүрхний цохилтоо түгжээд байгаа чангарлаа ингээд буулгаж ирээд хөлс чинь жоохон тайвраад одоо нөгөө цусны эргэлт чинь бэрүү чинь буцаж ирээд бие чинь хэвийн ажиллаад гэх нэг ийм боломжийг олгооч ээ. Тэгэл ингээд байх юм бол дараагийн ямыг дараагийн тэр сорилттой та дүүрэн дүүрэн энергитэйгээр уулзна. Одоо өөрөөр хэлбэл машины чинь бензин дууссан. Аль хэдийн дууссан байхад машиныгаа зүтгүүлээл байгаа байхгүй. Одоо би дээр ямар ч тийм одоо reset хийх буюу түр зуур амарч нөхөн төлжөж эд эсээ сэргээж хэвийн үйл ажиллагаанд орох, хэвийн сулрах тийм процесс явагдаагүй.